Ямбайны үрхэн мүдэгчэд мөнхэн жодоодолыгчийн энэ дугаараар та бүхэнтэйгаа мэдчилэн жолгож байна. Мөнхэн жодоодолыгчүүд улсын дотн гадны монголчууд болоод монгол хэл сурах хүсэлтэй бусад улс үндэстний хүмүүс. Тэгвэл бас хятад хэлээр буюу бусад хэлээр хичээлж байгаа монгол сурагчид оюутнуудын монгол хэл сурахд яруулсан тусгай нэвтрүүлэг бол. За ингээд дэлгэцийн минь 2 дугаар хичээлээр өгшиг болоод өгшигийн уншлагын тухай дугам тайлбарж хийх болно. 大家好，很高兴在蒙语卫视学蒙语栏目中与大家见面。学蒙语栏目第二节课里，我们学习元音以及它的读法。下面我们一起进入课题。第二课，元音及其读法。 啊，是个。发啊音时，口腔开合度为开，舌头部位为低，即舌头后部有些抬高。啊音是颈元音。发音时，喉部有些紧张，舌根有些后缩。 是个，发音时口腔开合度为中，舌头抬高部位也是中，即舌头后部有些抬高。音是松元音，发音时喉部不紧张。 一个。 口腔开合度为小，舌尖往前伸到牙齿。一是中元音。啊，是个。凹音。 发凹音时，口腔开合度为中开，舌头部位为后，唇形为圆唇，是颈元音。凹凹，我是个。 音发，音时，口腔开合度为次闭，即比发凹音稍闭口，舌头部位为后，唇形为圆唇，也是颈元音。 是个，音发
欧音时，口腔开合度为中开，舌头部位为厚、圆唇，稍微尖嘴，是松元音。乌音，发乌音时，口腔开合度为闭，舌头部位为厚、圆唇，尖嘴程度比 O 大一些，是松元音。下面我们把七个元音读两遍。啊，一，啊，哦，哦，呜。Өвдөөсөөс минь өвдөн үлдээсэн ялгам сайхан монгол хэлэн үйн үй дөөжил яхуан монгол ястан та бидне нийтийн харуучлаг байгаа. Мөнхэн жолоологчийн энэ дугаар үгээр өндөрлөө. Дараачийн дугаараар дайхан жолгий. Шуэ мөн үй лан му жэй чи зэ му дау цэ зэ шу. Ся чи зэ му ум жан вэй да жа жан жэ фу ин и жи та да ду фа. Ся чи зэ му зай хуэй.